жилийн сүүл гэхэд хэдтийн дотоодын нийт бүтээгдэхүүн 17.6 тэрлион Америк доллар төрч Америк нэгдсэн улсыг ардаа орхин дэлхийн хамгийн том эдийн засаг болсныг олон улсын валютын сангийн судалгаа харуулж байна. Харин Америк нэгдсэн улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 17.4 тэрлион Америк доллар байгаа юм. Ердөө 10 жилийн өмнө буюу 2000 онд Америк нэгдсэн улсын дотоодын нийт бүтээгдэхүүн хэдтийхээс 3 дахин их байжээ. 2019 он гэхэд хэдтийн дотоодын нийт бүтээгдэхүүн 26.98 тэрлион Америк долларт хүрэн гэсэн тамаг байгаа юм. Хэдэт улс дэлхийн эдийн засгийн 16.5%-ийг харин Америк нэгдсэн улс 16.3%-ийг бүрдүүлж байна. Хэдийгээр хэдтийн эдийн засаг дэлхийд тэргүүлж байгаа ч нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнээр 89-р байранд байгаа юм. Харин хэдтийн эдийн засагчид улсынхаа эдийн засаг тогтвортой байгаа гэж хэлж байна. Хэдтийн үндэсний статистикийн газрын эдийн засгийн мониторинг шинжилгээний төвийн орлого цохирол PNGCN-ийг хэлж байгаагаар хэдтийн эдийн засгийн өсөлт энэтхэг Орос, Бразил, Америк зэрэг улсуудтай харьцуулахад өндөр хэвээрээ байгаа гинэ. Хэдтийн эдийн засгийн зохистой өсөлт нь хэдэт улс тоо хэмжээнээс чанарыг чухалчилдгийг харуулж байгаа ч. Үйлдвэрлэл ерөнхийдөө эрсдэс хоёр бүлэг хуваагдж байна. Гам болон нүүрс олборлох боловсруулах үйлдвэрүүд эрэлтээсээ давсан үйлдвэрлэлд явагдаж энэ салбарт бизнес эрхлэхэд дарамт өгөх байгаа. Харин нөгөө талаас өндөр технологитой холбоотой шинээр гарч ирж байгаа үйлдвэрлэлүүд хүчтэй урагшилж байна. Өндөр технологийн үйлдвэрлэл болон аж үйлдвэрлэлийн салбар энэ жил 12.3% хүрч өнгөрсөн жилийн мөн үеэс 1.2% өссөн байна. Нөхцөл байдлыг харахад эдийн засгийн өсөлтөнд үйлчлэгээний салбарын хувь нэмэр их байгаа юм. Үйлчлэгээний салбар хөрөнгө оруулалтын салбарыг гүйцэтгэж төрүүлэн эдийн засгийн өсөлтийн гол хөдөлгөгч хүч болсон гэж ажиглагчид онцолж байна. Цаашлаад хувийн бизнес эрхлэх залуусын тоо өсөж байгаа бөгөөд тэд голчлон технологи инновацтай холбоотой салбарт бизнес эхлүүлж байгаа юм. Гэсэн хэдий ч хэдтийн эдийн засагт өөрчлөлт шинжилт зайлшгүй хэрэгтэй гэдэгт эдийн засагчид санал нэгдэж байна. Миний бодлоор бидний ачаадах ганц л арга хэмжээ бол эдийн засгийн реформ хийх юм. Эдийн засгийн реформд хэд хэдэн зорилго тавьжулна. Гэхдээ эдийн засгийн чанартай тогтвортой өсөлт бол эцсийн хязгаар нэмэ.